Монгол улсын хурлын дарга, улсын хурлын гишүүд ээ. Монгол улс олон улсын далайн байгууллагын гишүүнээр 1996 онд эхэлсэн бөгөөд тус байгууллагын далайчныг сургах стандарт, гэрчилгээ олох болон ээлжийн ажиллагааны тухай 1978 оны олон улсын конвенцэд нэгдэн орсныг улсын хурл 2001 оны 12 дугаар сарын 14-нд соёрхон баталсан. Далайчдыг сургах стандарт, гэрчилгээ олох болон ээлжийн ажиллагааны тухай олон улсын хэмжээг нийтээр хүлээн зөвшөөрсөн тогтоох замаар гадаад далайд хүний амь нас, эрүүл мэнд болон эд хөрөнгийн аюулгүй байдлыг хангах шаардлагуудыг энэхүү конвенцэд тусгасан. Дээрх шаардлагууд нийцүүлэн далайчдыг зохих ёсны мэдлэг, дуршлаг, чадвар эзэмших, мэргэжил дээшлүүлэх нөхцлөөр хангах, мэргэжлийн албан ёсны наривчилсан дэлгэрэнгүй стандарт болон зайлшгүй шаардлагатай бусад нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор 2010 онд нэмэлт өөрчлөлт оруулж өнөөгийн байдлаар олон улсын далайн байгууллагын 164 орон соёрхон баталсан байна. Энэхүү конвенцийн 12 дугаар зүйлийн 7 дугаар хэсэг зааснаар талуудад батлуулахаар хүргүүлснээс хойш 2 жил өнгөрсөн бол хавсралтын нэмэлт өөрчлөлтийг хүлээн зөвшөөрсөн тооцоног тусгасан бөгөөд Монгол улсын 2 жилийн дотор олон улсын далайн байгууллагад аливаа мэдээлэл хүргүүлээгүй тул 2010 онд орсон уг нэмэлт өөрчлөлтийг хүлээн зөвшөөрсөн гэж үзэхээр байгаа ч Олон улсын гэрээний тухай хуулийн 8 дугаар зүйлийн 82, 27 дугаар зүйлийн 26-гийн 3 дахь хэсэг заасан олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлага үүссэн. Ийм дээрх дурдсан үндэслэл шаардлагыг харгалзаж Монгол улсын далбаатай хөлгонгоцонд ажиллах далайчдын чадамжийг сайжруулах, олон улсын далайн байгууллагын гишүүн орны үүргээ хэрэгжүүлэх, далбааны эзэн улсын хувьд бүртгэлтэй хөлгонгоцонд аливаа зөрчил дутагдал гаргуулахгүй байх үднээс Олон улсын далайн байгууллагын далайчныг сургах стандарт, гэрчилгээ олох болон ээлжийн ажиллагааны тухай 1978 оны конвенцэд 2010 онд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж хийх хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.